Мөстийн хэрүүр одоо аман хүзүүцсэн. За та бас өөрийгөө сайхан танилцуулаач. За би Ховд аймгийн мөсцөн. Мөст сумын. За одоо бас Аасан дорж ариун болдог ш. За хэрүүрээ одоо бас өнгөнд явж байгаад одоо аман хүзүүлээ. Хэр хүрээний удам өгшил. Аа тэгэл энэ дордын цагаа цэрэн дорж явтгаа гэж ахаас авчирсан. Намар. Тэгээд өвөл аймаг алдарт байж өлгийн сумын аймаг алдарт байж бархас бод найзтай хүлээлгэж өгөөд сая зүүн бүстэй бас аригдаад тэгээд одоо энэ чирж уралдаад аригдаад гэдэг. Өлгийн сумынхаа найз бархас боддоос баярлалаа. За одоо ингээд хоол нутгаас орж ирээд одоо энэ наран булгийн дэвжээний одоо бүсийн айраг хүртлээ. Тэгээд нийт наран булгчтай анзаас баярын сэтгэлээ хэлээ. Аа энэ сайхан уралдааныг зохион байгуулсан Наран булаг сумынхаа ард иргэд иргэд хөдөлмөрчд бүгдэнд нь баярлсан талархснаа илэрхийлье. Ингээд энэ нутагта бүгдээрээ аж төрч байгаа ахмад буурлуудаа бүгдэнд нь баярлалаа гэж хэлье да. За баярлалаа. Таныг морины босоо цагаан өнөөдөр явж байгаа. За баярлалаа.